За дөнгөж сая Kevin Walsh Tupac-ны chairman яриагаа хийж дууссан байна. Тэгээд хэдүүлээ сүүлийн үед болсон макро болон эдийн засгт ерөнхийдөө олж чухал нөлөөтэй хөрөнгө оруулагчдад хамаатай мэдээллийн талаар ярилцъя гэж бодлоо. Тэгээд Kevin Walsh-ийг ерөнхийдөө ярихаас өмнө зах зээл дээр юу ажиглагдаж ирсэн бэ гэхээр мөнчөртэй болон нэр чигсэн бид нар бичижсэн. Савлгааны индекс буюу VIX. Тэгээд савлгааны индексийг short-даг ETF буюу short VIX SVIX гэдэг одоо миний бас айгуух таардаг чухал үзүүлэлтүүдийн нэг. Тэгээд тэр индексийг харахад бас дээрээс нь савлгааны индекс буюу VVIX одоо VIX-ийн савлгааг хэмждэг индекс VVIX гэдэг иймэрхүү үзүүлэлтүүдийг харахад ер нь бол зах зээл ямар нэгэн айдас алгаа Kevin Walsh-ийн ярианаас бол ер нь зах зээл бас нэг хэмээхгүй байна гэдгийг бол бид бас харж ирсэн. Тийм учраас ямар нэгэн байдлаар хүмүүс шиг bearish болоод элдвийн тийм хөдөлгөөнүүд бол хийгээгүй байсан. Харин би Kevin Walsh-ийн ярианы дараа buy the rumor sell the news гэдэг шиг жоохон зах зээл унах юм болоо гэсэн чинь одоогийн байдлаар бол үгүй байна. Зах зээл ямар ч гэсэн 775% явчихсан. Гэтэ миний хүлээлт болохоор юу вэ гэхээр дараа 7 хоног ядаж нэг зах зээл 1 юм уу 2% уналт үзүүлэх юм болоо гэж бас би дотроо бодоод байна. Гэтэ 9 сарын OPEX буюу option expiration date хүртэл 9 сарын дунд хүртэл зах зээл бас нэлээд буулж байгаад энэ жигтэй дэшигээ нөгөө melt up гэж ярьдаг тий. Өсөд явчихаг бол үгүйсэхгүй. Тэг ямар ч байсан зах зээлийн хөдөлгөөн дээр бол тийм байна. Option талаас нь харах юм бол ерөнхийдөө positive gamma буюу dealer gamma талаас харах юм бол зах зээл айгуу төлөвлөртэй. Ерөнхийдөө бол яг том унаас ерөнхийдөө орж ирэх ямар нэгэн тийм дүр зураг бол одоохондоо шууд харагдах байгаа. Зөвхөн миний гол шалтгаан бол юу вэ гэхээр сая бол нийтлэг хүчтэй өссөн. Тэгээ VIX болсон энэ савлгааны индексүүд ерөнхийдөө хэтэрхий бага зах зээл ямар ч айдасгүй байгаа жоох нэг тийм төвчмээр зүйл болоо гэж харагдаад байгаа байхгүй юу. Гэхдээ яг одоо зах зээл ингээд унахаар болчихлаа гэхээр тийм хүчтэй төхөө бол байхгүй. За зах зээл дээр бол юм Kevin Walsh-ийн өөрийнх нь ярианаас хэдүүлээ ярилцах юм бол Kevin Walsh-ийг өмнө нь яг press conference яаж хийсэн тэр тэгэл ерөн төстэй юмнууд ярьсан дөө. Тэгээд forward guidance буюу Tupac ерөн цаашдаа юу хийх юм яах юм гэдгээ зах зээлд бол өөрчилж мэддэг шаардлага байхгүй. Дахиж тийм мэдээлүүд бол өгөхгүй гэсэн тийм готтой юмнууд бол ярьсан. Мэдээж зах зээлийн Kevin Walsh-ийг ер нь бол медиа юу гэж яриадсан бэ гэхээр энэ Trump-ийн тавьсан хүн юм чинь хизээж бодлогын хүүг өсөхгүй. Тэгээд орж ирээл зүгээр шууд хүү бууруулаад өстө будаа болгоно ухааны яриад байсан огт тийхгүй гэдэг нь бол баг ойлгомжтой болж байгаа шиг байна. Тэгээд дахиад нөгөө медиа яаж Trump-ийн талаар худлаа ярьдаг, Trump-ыг худлаа муулаад одоо чинь юу гэдэг Trump-ыг яг бодит байгаа байдлаас нэг юм ондоо хүн юм шиг хардуулаад байдгийг болохоор энэгээр бас харуулж байна л та. Ягаад тэгэхээр Trump үнэхээр яг зөвхөн бодлогын хүүг бууруулах хүн тавих байсан бол тэгээд тавьж болох гэсэн. Тэгээд Kevin Walsh-ийг зүгээр ажилдаа сайн яг үнэхээр Америкийн төлөө ажиллаж чадах юм гэж бодсооч магадгүй тавьсан байх гэж би бодож байна. Тэгээд Kevin Walsh-ийн хувьд бол юу гэж ярьсан бэ гэхээр эдийн засаг хүчтэй байна. Ажилгүйдэл ерөнхийдөө бол харьцангуй бага байна. PC inflation янз бүрийн үзүүлэлтүүд бол ерөнхийдөө бол гайгүй гарч ирсэн. Гэхдээ сүүлийн 2 жилийн инфляц өмнөх шиг хурдтай унахгүй байгаа учраас 2% хүртэл ерөнхийдөө бол унах буюу одоо тийм инфляц явж байгаа чиглэл чухал. Дээрээс нь бас тэр чиглэл рүүгээ явж байгаа хурдан чухлаа. Нэгсэндээ инфляц унж байгаа нь чухал ч гэсэн инфляц хэр хурдтай унж байгаа гэдэг нь бас чухлаа. Тэгээд ер нь бол ямар нэгэн байдлаар инфляцийг 2% руу авчирна гэдэг дээр бол одоо эргэлзэх зүйл байхгүй. Тэгээд биднэрт бол итгэж болсон. Бид нар бол инфляцийг бол 2%-аас цоолцтой баталгаатай авчирна гэдэг юм юм ярьсан. Тэгээд 9 сард ямар нэгэн байдлаар бодлогын өсгөнд бууруулна гэсэн юм бол би хэлэхгүй. Бид нар бол ирээдүйд юу хийхийг хэлэхгүй. Харин зүгээр бид нар бол айгуу сахилга баттайгаар айгуу даруухнаар ирээдүйд таамаглаж чадахгүй гэдгээ ойлгоод ухаарад бид нар бол цаашид хөдөлмөрлөх болно гэдэг ийм бодлоо ярьсан байна. Тэгээд хэмэл оюуханы талаар ярьсан. Хэмэл оюуханы компаниудын орлого өнгөрсөн жилдээ харьцуулах юм бол бүр 500% буюу 6 дахин өссөн гэдэг юм үзүүлэлтүүдийг ярьсан. Мэдээж энэ Frontier Lab-уудыг ярьж байгаа. OpenAI, Cloud энтрийг бол ярьж байгаа. Тэгээд хэмэл оюухан бол эдийн засгт нөлөөж байгаа дата центруудын зардлууд мэдээж өндөр байгаа. Хэмжээнд ерөнхийдөө бол нөлөөлөх боломжтой гэдэг энэ бол дуртаж бол ерөнхийдөө бол ярьсан. За Tupac-ны хувьд бол энэ зэ. За Nvidia earnings-тэй холбоотой би нэг видео хийсэн байж тэрийг устсан нэг тийм нэг балаа ойлгомжгүй юм ярьсан шиг санагдаад. Ерөнхийд нь тогтлоод ярих юм бол Nvidia earnings айгуу сайн гарсан. Нэг жилийн дотор шатны орлого
100% өссөн буюу 2 дахин нэмэгдсэн үзүүлэлт гарсан. Дээрээс нь маржны хувьд болохоор цаашдаа бол дараагийн хэдэн квартал буюу улирлууд жоохон уналттай байна гэдэг ийм мэдээлэл өгсөн. Тэгээд тэр маань юутай холбоотой вэ гэхээр memory chips буюу одоо компьютерд юм хадгалдаг те RAM, DRAM гэж ярьдаг иймэрхүү чипнүүд байна бүгдээр айгүй үнэтэй болцсон хэмээл оюуханаас болоод тэгээд хомсдолд орцсон. Тэгээд тэрнтэй холбоотойгоор марж нь бол унаа гэдэг ийм мэдээлэл өгсөн байна. За тэр бол мэдээж ойлгомжтой байсан баг. Миний дүгнэлт болохоор юу байсан бэ гэхээр за эндээс яг ямар шиг төрлийн арилжааг хийх юм бэ? Мөчөөтэй болон бид нэр юун дээр анхаарал хандуулах гэж бодохоор миний сүүлийн үед бол миний анхаарлыг татаад байгаа нэлээд өндөр эрсдэлтэй арилжаа болохоор SMCI гэдэг хувьцаагаа байна. Тэгээд дата центрийн орлого нь үргэлжлүүлэн хүчтэй өсөлттэй байгаа. Дата центр барих ерөнхийдөө эрсдэл үргэлжлүүлэн айгүй өндөр байгаатай холбоотойгоор надад бол SMCI-гийн орлого бол өсөх юм шиг санагдаад байна. Яг тэгэхээр SMCI дээр шид ямар асуудал байгаа гэхээр баахан шүүхтүүлээд хулгайгаар хятад руу чип оруулаад энэ гэдэг иймэрхүү асуудал гарсан. Гэтэ senior executives буюу яг компани том ерөнхийдөө бол одоо удирдлага дээр ажиллаж байгаа усуудад тэрэнд оролцоогүй гэдэг шийдвэр сайхан гарлаа гэж би бол ойлгосон. Тэгээд CPU талдаа би андууг бол AMD-тэй хамтарч जैन. Тэгээ сайхан болох 2-3 хоног Cisco-тэй бас хамтарч जैन гэдэг иймэрхүү бас юунууд гарсан. Мэдээлэлүүд бас гарсан. Тэгээд backlog нь айгүй хүчтэй өссөн. 60-аас 70 тэрбум долларын backlogтай маржнаас өснө гэдэг мэдээлэл бас хийсэн. Тэгээд энтергээд иймэрхүү чухал мэдээллүүдийг харах юм бол надаа энэ хувьцаа бол нэлийн хүчтэй өсөх боломжтой юм шиг санагдаад байгаа. За арилжаан дээр бол энэ. За Сичүнигийн сүүлд репорт гарсан. Сичүни дээр юу гэж яриад байна гэхээр за зах зээл бол Төв банкыг ингээд бонд худалдаж аваад quantitative easing хийгээд yield curve control хийх юм байна. Ухааны юм яриад байгаа байхгүй. Гэтэл болохоор яг бодит дүр зураг болохоор юу байгаа вэ гэхээр Төв банкуд тиймэрдүү юм хийхгүй нь бол ойлгомжтой харагдаад байна. Тэгэнгүүт за тэгвэл хаанаас ерөнхийдөө бол энэ бондын хүүг бууруулад яг энэ Америкийн өрийн асуудлыг ерөн шийдвэрлэх дээр ямар стратеги байгаа юм бэ те Трампын засгийн газарт ямар стратеги байгаа юм бэ Kevin Warsh, Scott Bessent Трампд ямар төлөвлөгөө байгаа юм бэ гэдэг. Тэгээ Сичүнигийн одоо дүнэлтээр болохоор юу вэ гэхээр 2-3 жилийн өмнө болсон SVB тэгээд бусад өөр жижигхэн банкнуудын ерөнхийдөө хямралаад банкнуудыг дампуурсан шүү дээ. Яасан бэ гэхээр засгийн газрын урт хугацааны бонд барьсан байж байгаа. Нөгөө бондуудын үнэлгээ нь унаад тэгээд яг realized loss биш зүгээр unrealized balance sheet дээр байгаа loss маань өөрөө айгүй их болоод тэгээд Peter Thiel энтергээд нөхдүүд Twitter дээр хүмүүсийн мөнгөө тат энтер гэж айлгаж янз бүрийн бичээд нэг хэсэг баахан драм хатаад тэгээд яасан бэ гэхээр bank runners те хүмүүс мөнгөө огцон татаж эхлээд тэгээд банкнууд ампуурч эхэлсэн байгаа. Тэгээд тэр ер нь бол банкнуудад болон энэ regulator одоо бодлого боловсруулдаг хүмүүст юуг ойлгуулсан бэ гэхээр окей урт хугацааны засгийн газрын бонд баланс шит дээрээ барих юу нэг эрсдэлтэй юм байна гэдгийг ойлгосон байхгүй. Тэгээд урт хугацааны засгийн газрын бонд ерөнхийдөө барихаа болоод одоо богино хугацааны ерөнхийдөө бол Америкийн засгийн газрын бийл гэж ярьдаг. Тэгээд T-бийлүүд ерөнхийдөө барих нь зүй юм байна гэдэг ийм юу руу шилжээд байна. Тэр T-бийлээр үшээд их хэмжээний мөнгө босгох. Тэгээд T-бийлүүдийг үшээд банкны балансан дээр айгүйх тавих ийм ерөнхийдөө бол тактик руу шилжиж байна. Тэгээд энэ тактикийн гол бас том тоглогчдын нэг нь юу байх вэ гэхээр stable coin-ууд байх юм байна. Тэгээд stable coin-тэй холбоотой ерөнхийдөө хугацаанууд энэс болоод бас булш байх юм байна гэдэг ийм дүнлэг байгаа байхгүй. Тэгээд мэдээж Bank of America энтергээд банкнууд мэдээж эндээс хожно гэдэг иймэрхүү дүнлэлтэнд хүрсэн байгаа. Тэгээд Сичүний бас Circle-ийн хугацаанд бас арилжааны саналуудаас өмнөөс бас оруулаад санал болж ирсэн. Ягаад гэхээр USDC гэдэг stable coin маань хамгийн өргөн хэрэглэгддэг одоо хүлээн зөвшөөрсөн Америкт байгаа stable coin байгаа. Дэлхийд яг ерөнхийдөө хэрэглээгээр хамгийн том маань болохоор Tether байгаа байхгүй. Миний хувьд болохоор энэ яг энэ thesis-тэй холбоотойгоор ер нь бол бараг 10-100x хийх боломжтой coin юм биш үү гэж миний боддог. Одоо ч гэсэн ерөнхийдөө тодорхой хэмжээнд боддог. Гэхдээ өмнөх шиг арай хүчтэй бодохгүй байгаа. Coin маань болохоор Camino байгаа. KMNO гэдэг ихтэй. Тэгээд ягаад би тэгж боддог вэ гэхээр money market тийм одоо үйл ажиллагааг одоо money market гэдэг нь юу гэж байгаа гэхээр хүмүүс мөнгөө хадгалаад хүүгийн орлого олох ямар нэгэн барьцаа хөрөнгө тавьж байгаад одоо жишээ солоно ч юм уу биткойн ч гэдэг юм уу Ethereum ч гэдэг юм уу ийм барьцаа хөрөнгөө тавьж байгаад мөнгө зээлэх боломжтой ийм money market гэдэг байгаа байхгүй. Тэгээд Ethereum дээр болохоор Aave гэж төсөл байдаг. Айгуу том мундаг төсөл. Тэгээд солоно дээр болохоор хамгийн чухал төсөл нь Camino байгаа байхгүй. Тэгээд Camino солоно дээр гарч нэлээд удсан ер нь хактууд янз бүр болж байгааг айгуу тийм тэжүү төсөл. Гэтэ ямар ч крипто төслүүд ингээл хактуулаад янз бүр дампуур шүү дээ. Одоо Drift гэдэг айгуу мундаг төсөл байдаг гэсэн миний боол шүү дээ.
Тэгээд бидний хувьд гэсэн санд болгоо зөндөө олон хүмүүс airdrop аваад айгүй мөнгө хийж суулна. Цагтаа айгүй гоё төсөл байхгүй. Тэгсэн чинь хактуулаад coin-ийнх нөгөө ханш 96 97 8% ингээ унтсан. Тэгээ миний хувьд бүр ингээд байжсэн зөндөө олон coin-ууд ингээл за нэг хэдэн жил хадгалчих гэдэг ингээд хактуулаад алуу болчихдаг иймэрхүү юмнууд айгүй тохиолддог. Тэгэхээр энэ криптод нэг яхахгүй нэг юм эрсдэл байгаад тэр утгаараа хамаг мөнгөө хийхэд бол айгүй эрсдэлтэй. Зүгээр бага мөнгөөр бол авсан байхад бол айгүй ирээдүйд төсөд гэж би бол боддгийн. Тэгээд Camino дээр тийм. Тэгээ яг хуу төв банкны бодлоготой дахиад үргэлжлүүлээд эдгээд ярих юм бол юу вэ гэхээр treasury маань үргэлжлүүлэн тэгэхээр яг вэ гэхээр богино хугацаатай бондын засгийн газрын бондоор одоо Монголоор бүгдийн бонд гэж ярьдаг. Америкт болохоор ямар хугацаатаас хамаараа T-bill, note, bond гэдэг хооронд нь ангилаад байгаа байхгүй юу? Тэгээд Монголоор бүгдийн бонд гэж хэдүүлээд ярьцдаг. Тэгээд богино хугацааны бондоор санхүүжилттэй айлуулах аваад тэгээд урт хугацааны бондын худалдаа авалтууд их болсноороо урт хугацааны засгийн газрын бондын хүүг бууруулах цаашлаад mortgage-ийн хүүг энэ төр бууруулах иймэрхүү бодлогод ерөнхийдөө зах зээл дээр явж байна гэж бол манайхан ойлгож болноо. Тэгээд за сүүлд ер нь бол санаанд дэс апдейтууд байна. Тэгээд дараагийн дугаараар уулзъя. Thank you guys.